Хөөе. Манай найз надаас яг юу сурсан гэж. Заас найз гэж дүү. Гэхдээ төрсөн дүү биш. Яа, төрсөн дүү биш. Юу гэж хэлэх вэ? Нэгээр дүү 7 настай, би 8. Надаас нөгөө бичлэгийг үзүүлье. Харсан мэдтэй. Тэрийг л чэйжлж авчиад би гэхдээ өөр зохиогоогүй шүү. Би тийм хараалтай үг зохиогоогүй. Би зүгээр л харчаад энийг хартаа би чамд ингэж хэлсэн гэсэн үг шүү гэсэн чинь л надаас сурцсан. Бас би ингэ явуулсан чинь бас ингэ сурцсан. Би нэг бичлэг хийгээд бэх болд руу явуулаад энийг үзсэн чи энийг үзсэн бол өөрт азгүй байх болно гэж явуулсан чинь бас над руу нэг бичлэг чи энийг үзсэн бол азгүй болно за юу хи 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 гэд. Тэгэл ёо.